Сэтгэл зомлолыг тань хугаслах амьдралын зөвлөгөө. Миний амьдралд асуудал гарлаа гэд харамсаж гуниглах хэрэггүй. Энэ бүх зүйл өнгөрөөд л явчихна. Цаг хугацаа өнгөрөхөөр нэг их том асуудал биш байсан гэд ярьж байж болох юм аа. Тийм л байдаг юм байна да гэд амьдрахад болно. Амьдралын замд миний сэтгэлд явц цав таалагдах хүн хэр их байх билээ дээ. Би ч ялгаагүй хэн нэгний сэтгэлд явц цав таалагдана гэж байхгүй шүү дээ. Тийм л байдаг юм байна да гэд амьдрахад болно. Миний чихэнд дуулдах үгс сайхан сонсогдохгүй байдаг. Гэвч миний хэлсэн үгч заримдаа бусдын чихэнд сөрөгцөж сонсогдох нь би. Тийм л байдаг юм байна да гэд амьдрахад болно. Хорвогийн жам нь үргэлж миний санснаар болохгүй тул сэтгэлд нийцэхгүй зүйл байлаач амьдрал угаасаа л ийм байдаг юм байна да гэд амьдрахад болно. Сэтгэлд нийцдэг дотны хүнээсээ хахцгүй байдаг. Ирсэн шигээ буцдаг хорвоо юм болохоор тийм байдаг юм байна да гэд амьдрахад болно. Ямар нэг болохгүй зүйл байлаа гэд хитрхийн сэтгэлээр унах хэрэггүй. Цаг хугацаа өнгөрөөд эргэн харахад тухайн зүйл маань амжилттай болох үеч байдаг. Тийм л байдаг юм байна да гэд амьдрахад болно. Хэн нэгэн чиний сэтгэлийг шархлуулах үг хэлбэл хитрхи хүн дээр тусгаж авах хэрэггүй.
хорвогийн амьдрал нь үргэлж шархлуулдаг зүйл биш учраас тийм байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Альва асуудлыг хэд хүндрүүлэлгүйгээр тийм л байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Миний амьдралд асуудал гарлаа гэд харамсаж гониглах хэрэггүй. Энэ бүх зүйл өнгөрөөд л явчихна. Цаг хугацаа өнгөрөхөөр нэг их том асуудал биш байсан гэд ярьж байж болох юм аа. Тийм л байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Амьдралын замд миний сэтгэлд явц цав таалагдах хүн хэр их байх билээ дээ. Би ч ялгаагүй хэн нэгний сэтгэлд явц цав таалагдана гэж байхгүй шүү дээ. Тийм л байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Миний чихэнд дуулдах үгс сайхан сонсогдохгүй байдаг. Гэвч миний хэлсэн үгч заримдаа бусдын чихэнд сөрөгцөж сонсогдох нь би. Тийм л байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Хорвогийн зам нь үргэлж миний санснаар болохгүй тул сэтгэлд нийцэхгүй зүйл байлаач амьдрал угаасаа л ийм байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Сэтгэлд нийцдэг дотны хүнээсээ хахцгүй байдаг. Ирсэн шигээ буцдаг хорво юм болохоор тийм байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Ямар нэг болохгүй зүйл байлаа гэд хитрхийн сэтгэлээр унах хэрэггүй. Цаг хугацаа өнгөрөөд эргэн харахад тухайн зүйл маань амжилттай болох үеч байдаг. Тийм л байдаг юм байна даа гэд амьдрахад
болно. Хэн нэгэн чиний сэтгэлийг шархлуулах үг хэлбэл хэтэрхий хүн дээр тусгаж авах хэрэггүй. Хорвогийн амьдрал нь үргэл шархлуулдаг зүйл биш учраас тийм байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Альва асуудлыг хэд хүндрүүлэлгүйгээр тийм л байдаг юм байна даа гэд амьдрахад болно. Ишцаа YouTube сувгатай хамт байсан танд баярлалаа. Та хараахан бүртгүүлээгүй байгаа бол subscribe хийж дарж бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж түгэнө. Баярлалаа.